Танаа өрх юм үзэгчтэй энэ өдрийн минь төргий. За ням гараг болгон уламжлал болгоод Монголын оройн 9 цагаас за манай Швед болон Европын ойролцоо улсуудын маань өдрийн 3 цагаас таарч нэвтрүүлэг маань гардаг баа. За тэгээ өнөөдрийн маань нэвтрүүлэгт та бүхэн сая танилцуулгаас харсан баг. Ямар оролт зочин оролцож байгааг. За би бас дахиад танилцуулахад гамшигын эсрэг үндэсний төвийн ерөнхий зохицуулагч Жи Гамбатар гэдэг хүн маань оролцохоор болсон. За тэгээ өнөөдөр бид маш чухал мэдээж зайлшгүй шаардлагатай мэдээллийн талаар ярилцах болно. Тэгээд хэрхэн үзэгч та бүхэн бас санаж байгаах өнгөрсөн жилүүдэд нэг ялангуяа гадаад байгаа монголчууд дунд ноён улаан аврыг гэсэн хөдөлгөөн маш эрчимтэйгээр өрнөж байсан. За тэгээд энэ талаар бас нэмэлт мэдээллийг авахаар дээрээс нь бас би түүхний зайлшгүй мэдэх ёстой тэр мэдээллүүдийг мэдхийн тулд энэ хөт чанга орж оролцуулж байна. Ингээ ирэх юмсч наа хүлээж авъя. За сайн байна уу та? Сайн, энэ ч юм эндэ хүргэе. За баярлаа. За та бидэнд өөрийгөө саяны танилцуулган дээр болохоор таныг ерөнхийдөө ингээд бидэд өөртөө харсан өнцгөөр л танилцуулсан байгаа. А та харин бидэрт өөрийгөө ингээд үзэж байгаа зэрэгтэй зориулаад сайхан танилцуулахгүй юу? А би гамшиг эсрэг үндэсний төвөгж байгуулгыг хэдэн нөхдөдтэйгээ хамт 2007 оны 2 сарын 2-нд байгуулад
өнөөдөр 10 жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Аа гамшигтэй үндэсний төвнөр болоо одоо гамшиг бас орцсон сэргийлэх. Ялангуяа бодлогын төвшөнд. Аа энийг бий болгохын тулд ажилладаг. Бид ямар ч байсан төрөн бас байгуулгыг үдийн 10 жил доктортой үйл ажиллагаа явуулж чадчихагаа их бахархалтай байдаг. Ялангуяа энэ тунд хийсэн ажлууд маань байгаль орчны хамгаалалт чиглэлээр нийлээд зөвхөн ажлууд хийж байгаа. А мөн хүүхдүүд, ирээдүйн боловсрол, ялангуяа байгаль экологи хайрлах тэр дундаа эх орон үндэсний ядуур ирэх шиг энэний төлөө хүн яаж төлөвшөж бий болох тухай бид нар бас сургалтууд хийдэг, мод тавьдаг, зүрх зүрийн сайн үйлсийн аянгууд хийдэг. Гэхдээ бид аль болохоор энийг чимээг үйлсийг хэрхмэлдэг. Ялангуяа энэ үйл ажиллагааны дундаас хамгийн том ил тод яг харахгүй улс төрийн тэмцэл хийх хоёр юм байдаг. Энэ маань юу юм гэхээр нэгдүгээр нь Монгол орон дорооны аюул дүүрсэн он цаг хугацаанд бид нэг нийгмийн хүртээс болгож ялангуяа төр захиргааны байгууллагын хэмжээнд энэ асуудлыг шийдвэрлэх гэж удаа дараа оролцсон боловч эцсийн байдлаар нийгмийг урайлж ямар ч байсан өнөөдрийн байдлаар тодорхой хэмжээгээр энэ урааны аюулын эрсдлийг хойшлуулаад байна. Тэгэхээр бид нар шийдвэрлэх чадаагүй. Тэгтээ хойшлуулаад байгаа тийм. Хоёр дахь ажил нь та бүгд мэдж байгаа ноён улаан аврах хөдөлгөөн гэж байгаа. Ноён улаан аврах хөдөлгөөн маань тохоо орнотой байгуулагдаад тохоо асуудлаар ялангуяа ноён ууланд сэнтэрэг голцог алт толтруулахгүй төлөө ажиллаж байсан боловч үнэхээр орнотгийн хэмжээнд бол хүч мөхсдөд ялангуяа мандал сумын зүүн хараагийн гадаад дэвтэг оюутнууд надад хандсан байгаа. Тэрхүү нь 2004 оны 1 сарын 2013 оны 11 сараас гэж хандаад анх бид ноёл аврын пэйж хуудаснаж мөн гадаад сурдаг мандал сумын оюутны зөвлөлийн оюутнуудтай хамтарч орон нутгад явж байгаа энэ төрийн бас байгууллага олон нийтийн байгууллагуудын дуу хоолойг ялангуяа нийгмийн сүлжээнд гаргаж ирж тавьж чадсан. 2014 оны 1 сарын 9-нд анх ноён улаан аврын хөдөлгөөний нэгч тэрнээс нь тухай төгөөгч Бадар Садгаа бид нэр аргагүй ихэнд хэвлэлийн багварл хийж ноён уул гэдэг газар Сентерэг голд гэж одоо компани ялангуяа Бурон голд нэрээ өөрчилж орж ирж Монголын түүх, соёл, өв уламжлалын ядуур ирэх ашиг орсон. Ядуур ирэх ашиг орсон нутгийг зөвхөн нэг алт толтруулах төлөө өгөө хийх гэж байгаа. Талаа анхны хэвлэлийн багварл хийгээд 2014 оны 1 сарын 17-наас одоо энэ босоо их Монгол эдрэг өөр иргэний нийгмийн хөдөлгөөнүүд маяг аврын хөдөлгөөнд одоо танилцуулж хамтарч ажиллаж орон нутгад нь зохицол цуглаан хийж мөн энэ асуудлаараа нийгэмд байр суурь илэрхийлж эхэлсэн. Маяг аврах иргэний нийгмийн хөдөлгөөн бол үндсэн шалтгаан бол эрдэсэл өнөөдөр бид нар яриад байгаа хөнийг 2200 жилийн Монголын түүх одоо ядуур ирэх ашиг үндсэн суурь болсон бахархал болсон тэнд өвгдөө мань бунхан байгаа маа. Усад нэг буруу тайлбар яриад байдаг. Тэнд нэг хэдэн бош байдаг. Тэр бошинд хөрөхгүй гэж яриад байдаг. Бош бол одоо гадар нутагта уусад замхардаг ямиг бош гэдэг. Бунх гэдэг бол одоо анцагийн дэлхийн түүхийг уламжлан түүчилж явдаг одоо нөгөө англиар логистик буюу тээвэрлэлт. Энийг түүхийг өнөөдөр уртл тээвэрлэлт хийж байгаа тэр бунхад тэнд байгаа юм. Тэгэхээр тэр бунхад нэг хэдхэн тон алтын төлөө золиослоод гэж болохгүй маа гэдгийг ойлгосон. Энэ юу юм бэ? Бид нар одоо түүхээрээ бахархаад байна. Бид нар энэ дэлхийд гайхамшигтай түн болоход Чингис ханаас өмнө хүнүүгийн төрч ёсны өв уламжлалын их үнд тэнд байсан юм байна гэдэг биднээс илүү дэлхийн өөрөө хүлэн зөвшөөрсөн байх. Түүх
Энэ ядуур ирэх ашиг бол үндсээ гайхамшигтай бид нар аварж үлдээж, аялж үлдээж, хөгжүүлж, одоо тэр барооны орнуудаас илүү, одоо тэр Дубайгаас илүү, тэр Азийн хөгжилтэй орнуудад аялж үлдээж, аялж үлдээж, хөгжүүлж, бид нар нэг 10 тонн алт биш, 10 тонн түүхийн үнд зүйлийг бий болгох боломжтой байгаа. Тэгээд ямар ч тэрний эдмүүд өвчлөс хамаарал иргэний нийгмийн хөдөлгөөнүүд маань хамтраад захиргааны иргэн шүүхэд явж байна. Ямар ч байсан шүүхэд төгсөн дөрвөн дэлхийнцийг төтгөлцүүлэх асуудлаар одоо цоцолцох асуудлын дотор энэ шүүхийн шийдвэр гарах явцад тухайн дэлхийн дөрвөн дэлхийнцийг төтгөлцүүлж өгөх гэсэн асуудлын доторх асуудлаар ямар ч байсан өнөөдөр 20-д одоо хорлтцоод байна. 20-д одоо за баргал чарууд удаа болсон. Яагаад тэгээд энэ 2 жил илжил илүү 2 жил шахав явж байгаа байгуул асуудлын дотор байгаа асуудлыг шийдвэрлэхгүйгээр энэ лицензийг цуцалж болохгүй байна гэдэг одоо лоббичтэй шалтгаан үүсгэж байгаа юм. Тэгэхээр бид нар тухайн дөрөнд лицензийг цуцлаад тухайн газар нутгийг түүхийн өв соёлоо хадгалсан одоо их дахин газар буюу дахин цаад газар болох ёстой байтал малтны урхаагаа тойруулж тусгай хамгаалтанд авчаад малтны урхаан дотор нь одоо орсчоод тэгээд ингээд бүр засаг төрийнхөө хэмжээнд лобби явагдаад амлалтаа бид нар хамгийн гол ярг мэдээг үл тэр 2000 чиглийн түүхийг тэнд гарч ирсэн нэг дээл имейл хатаа аяга итрээд энэ дэлхийн түүх энэ хүнүүгийн төрч ёсны түүх эндээс эхэлдэг юм байна. Дэлхийн өөрөө өнөөдөр төрч ёсны энэ уламжлал 2000 жилийн өмнө энэ хүнүүгийн нийгэмс бий болсон юм байна гэдгийг баталсан. Энэ бол Монголын гайхамшигтай бахархал болсон нутаг. Тэнд байгаа 570-аад онхон байгаа. Түүний 230-аад хүндцэн а хүндцэн гэдэг нь юу юм гэхээр тухайн үеийн хувьсгалаас өмнөх бус тамирчнаар оч тансан байгаа юм. А 1926 онд одоо Канцлови экспедиц тухайн нутаг дээр ирээд үзэхэд 570-аад тийм ижил төстэй бунхан байгаа. Түн дотроос 200-аадаг тончиж а гэхдээ тэр экспедиц шин бунхан нэгээгүй. Тоногдсон бунхан дотор ажил хийсэн. Тоногдсон одоо алт мөнгө юм ин аваа явцсан бунханыг тэндээс 6 бунхан гонголгоод 4 дээр нь бүр шинжилгээ хийгээд тоногдсон зүгээр л үлдсэн нэг дээл хувцс нэг ар сар юм дээр л шинжилгээ хийгээд энэ бол ердөөсөө Монголын агуу их түүх нэг юм байна. Дэлхийн түүх өвнө юм байна. Тэгэд нөгөө тоногдсон бунхан дотроос авч явсан юм нь одоо өнөөдөр Эрмитажид үнэлэгдэж барахгүй үед гайхамшиг болчоод хүн болгоо үдчихэд байж ш. Ийм энгийн ойлголтыг одоо нөгөө тоногдсон дотроос авсан юм нь тэр тоногдоогүй цаана нөгөө 300 юм байна. Тэрийг бид тэр одоо аялж уулцлаа хөгжүүлээ цахаа тусгай хамгаалтанд аваад ингээд бид тэр өртөөсөө зөвхөн аялж үйлчлэлээр гадны хөрөнгө оруулалтыг 10 дахин нуулах боломжтой байх юм. Хөрөнгө оруулалт гэдэг өнөөдөр төр захиргааны байгууллагууд яриад байгаа боловч тэр маань яадгүй бол шин дуртай мөнгө авчирад ашиг болохын тулд авчирч байгаа болохоос биш ард түмнийг хөгжүүлэх гэж авчираагүй. Тэр дандаа зүрийн ажлын байд төр зүрийн үр дүн буюу татвар ашигыг өгдөг. А бид нэр байнгын өдөр тутмын орлох хэрэгтэй. Түүнээс биш нэг удаа уурхаа дээр ажиллаад уурхаа 10 жилийн дараа хаагдаа явахаар тэгээд нэг хайрхан дээр нүдчих ийм ад тун байж болохгүй. Би ноён уудыг эрхэмлж яриад байдаг учраас өрдөл байна. Тэгвэл ноён уудын тэр бунхад маань тухайн уурхаагаас 5-7 метр хол гээд байгаа юм. Тэгвэл их ингийн тэр бунхтыг тэр газрын хөрсөнд 10, 16, 20 метрийн доор байгаа бунхтыг тухайн гацуртын орд буюу одоо ноёулын айсав газар байгаа чивдэг гэж юм
хатгалж байдаг. Тэр хөргөгчийг ажиллуулж байдаг. Аа. Тэр хөргөгч байгаад тэр түүхийн хэдүүлгийн зүйл ялтрахгүй, муудахгүй өөрөөр хадгалагдаж байгаа юм. Ийм л энгийн ойлголтыг тэр 5-6 км хаалгаа бонхон тамаггүй гэж яриад байгаа улсууд нь нэгдүгээр 10 жилийн боловсролгүй байна. Аа. Хоёрдугаар их орно гэсэн сэтгэлгүй байна. Аа. Гуравдугаар Монгол хүн болсны үндсийг ядхур ирэх шиг гэдэг үг юм а мэдхгүй байна. Тэгэхээр нэгэнт ноён уулж ярьсан бол би Монголын үндсийг ядхур ирэх шиг гэж хар хайрцны бодлоос илүү эрхэмлж байгаа Монгол хүний цуснаад дээд нь байдаг энэ эрхэм юмыг бол хэлэх ёстой. Яг энэ үндсийг ядхур ирэх шиг гэдэг одоо гурван юм байна. Нэг нь харатус эдийн засаг. Монгол өрн гэсэн харатус эдийн засаг таг. Хоёрдугаар халдшгүй хил хязгаартай байх ёстой. Гуравдугаар одоо халдшгүй өөрчлөлт өгөх ёо. Удмын сан. Монгол гэдэг удмын сан буюу нөгөө ихе ариун хэвлийг гэдэг шиг яг тэр монгол хүний удмын сангийн ариун чанар байж ч тэр хил хязгаар, тэр хараатус эдийн засаг байж ч тэр хөгжил гэдэг чинь явагддаг. Тэгэхээр ноён уул энийн гарч ирээд үзүүлээд харуулах тусам энэ ядуур ирэх шиг үндсэн толгоор нь энэ байгаа юм. Тэгээд зүгээрээ. Тэгээд та бас хэлжсэн энээс гадна бас ноён уулыг доошо ухах тусам байгальд бас дээрээ эргээд нөгөө нэг газар хөдлөлт эргээд янз бүрийн зүйл болох магадaltaй гэж таярчсан шүү дээ. Тэрнийг нэг тайлбарлаад ярилна. Би энийг ажилтгаа олгож ярих хэрэгтэй. Юу юм хэд гамшиг эсрэг үндэсний том бол төв манд болцшгүй гамшиг ослоос урдсан сэргэлт. Тэгвэл ноён уулын энэ асуудал юу юм хэд нэгдүгээр тухай сэжрэг голд ух гад байгаа 303 га газар маань баашаага яг ух тэл нь бол 243 га юм. Тийм 243 га хэмжээний тойрог үсгэд баашаага 517 метр ирээд алтны босоо судал буюу одоо төсөөлөл станкны юу эсхийн цамхыг буруу оруулаад тавьчихсан юм шиг газрын гүндөгөө тийм хошуу маягтай доошо тогтцтой байгаа. Аа яг үндсэн техник эзэнсийн үндсээр 1010 метр ух хэмжээний алтан босоо судал байгаа юм. Тэгэхээр энэ маань өөрөө юу юм хэр үндсэн орд буюу үндсэн орд нь өөрөө тэр хөргөлтийг одоо бид тэр чулуу хэрхэл чулуу хүйтэн байдагтай адилхан үндсэн орд маань өөрөө тийм чулуулаг хатгалаг орд гэдэг. Шор орд гэдэг нь бол бодгийн шор байдаг. Тэгэхээр үндсэн ордын тэр том хатуу чулуулаг нэгтрэлтэй алтан босоо судал маань өөрөө хүйтнэр хараад нөгөө төвдгийг хадгалж байгаа болохгүй юу? Тэгэхээр тэр төвдөг хадгалагдаад тэнд ингээ хүйтэн одоо мөсөлт бий болоод ингээд хүйтний мөсөлт маань тэлээд нөгөө ноён уулынхаа оройлоо ингээд мөсөлт ингээд нөгөө ургамлын бүтээр овон тоон үүсгэхэд ингээд уул толгодыг төвдөг гэж юм өсдгийг. Тэгэхээр энэ төвдлийг үндсэн яг одоо цөм болсон хөргөлтийн систем болсон тэр босоо тогтцоог баашаа ухаад бол босд газрын нөгөө өргөж өгж байгаа төвдөг маань өөрөө суучихна. Ялангуяа ноён уулын айс ап газар маань Сибири мөнх төвдгийн торгон үзүү буюу яг үзүүр дээр байгаа хамгийн эмзэг экосистем байхгүй юу? Тэгэхээр энэ мөнх төвдгээс хурж ирээд ингээд зон өвлөн мөсөлтөө өөр дээр нөөж хадгалаад зон нөгөөхөө тэр уулын орой дээрээс гол горх харшаан булаг болгож тавьчихдаг.
хаан дээрээ байгаа хайгаар нүхэн сэтгэл сэргээгдээд ингээд уул яриагаа дэрвэж болог агшаа сонгоод юм бий болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр доор хөргөлтийн үндсэн одоо тэр системийг авчихаар тэр уул яриа дээр тэр төвдөг байхгүй болохоор тэр мод ур. Тэр мод байхгүй болохоор тэнд болог шанд гарч ирэх үү. Тэгэхээр тэр хараа гол тэр гацууртын гол айсав ихийн болог шанд бол байхгүй болсноро яг үхээр хараа гол манд байхгүй болоод хараа голоос олончлаад. За түр саатлаа. За эргээд буцаа холбогдох холно. За гаднаас дуудлага орж ирэхээр ийм зүйл болдог байгаа. Орчин сэтгэлдээ нөлөөлж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар энэ цэвдгийн асуудлыг маш сайн хадгалж явах ёстой. Энэ цэвдэг маань байжсэн үндсэн дээр ялангуяа Улаанбаатарын баруун тийш энэ хар хорин хүртлэх Борнуур хөт энэ дашинчлийн эдрээ нөгөө тарилгын талбайн цэвдгүүд маань өөрөө бас байж идэг. Тэгэхээр тэр алаг цог цэвдгүүдийг бид тэр хөндөд явснараа юу дуудах вэ? Нөгөө цөлжилтээр дуудана. Тэгэхээр цөлжилт бий болсноороо яах вэ? Бид нэр бас л нөгөө цөлжилтээ гадарч байгаа Монгол улс чинь тий. Гарч урж байгаа биз тэгэхээр бид тэр бас л нөгөө цөлжөөд байгаа газар нутгаа улам л хурдцтайгаар үгүй бол бий болгоод ирэх гэсэн үг л тий. За үзэж байгаа үзэгчд маань бол мэдээлэл сан авч байгаа зөндөө хүмүүс бас энд ирсэн байна. Таны ажилд амжилт хүсье. Болормоо цэдэн бал. Байна. Байна байна. За би бол таныг сонсч байна. За. Тах болчихлоо. Та чивч авах юм уу? Одоо намайг сонсч байна. За. За энэ хооронд нь одоо сонсч байгаа гэж бодож байна намайг. За төрхөндөө паузли ягаад гэхээр яг одоо Монголд байгаа интернет орж гарсан уу эсвэл Ганбатар ахтайр маань давхар дуудлага ирсэн юм шиг байна. За дахиад эргээд холбогдох гээд үзье. Тэгээ болно хаа гэж бодож байна. За буцаад ороод ирсэн. За байна уу? За за одоо таныг сонсож байна. За маа нэвтрүүлэг маань шууд явагддаг болохоор нэг давуу тал нь давуу тал нь болохоор энэ дээр хүмүүс шууд комент өчиж үлдээж болж байгаа. За энэ дээр болохоор танд амжилт хүсье. Тууштай хүн шүү, амжилт хүсье, мундаг хүн шүү гэж олон хүмүүс бичсэн байна. Тэгээд уул урхаа газар шарааныхаа төлөө ер нь их оронд болохгүй байгаа асуудалд тууштай тэмцээд дуграад байдаг хүн шүү, амжилт хүсье гэсэн байна. А бороо голд ухаад гацуурт тээврийн хариуцж байгаа гэсэн үнэн үү? Уугна зал баяр нь ямаа гэсэн байна. Одоогоор бол хинч ухаагүй хинч тээвэр хариуцаагүй. Аа. Тийм юм бас баягаад тэгвэл уг асуудал маань бүр засгийн газрын хэмжээнд лайв хийгдэж зөвтгүүлж байгаа боловч өнөөдөр байдлаар захиргааны хэрэгэн шүүхтэр тухайн дөрвөн лиценз төгөлцүүлсэн байгаа. Тэгэхээр төгөлцүүлсэн лицензтэй газар нутгад нэг хатаарч чадчих болохгүй ямар ч үйл ажиллагаа явуулж болохгүй. Тэгэхээр тэнд бол өнөөдөр ухаж байгаа зөөж байгаа тийм юм одоогор бол байхгүй. Тэгтээ энэ бүх цаг хугацааны шүүхний шатанд явж байгаа хооронд төгөлцүүлэхгүй ингэж аргацааж байгаад энэ дундуур ямар ч байсан Броголд буюу Сентера Голд компани тухайн орн нутгад ашиглаж явуулах бүх техник хэрэгстэй авчиад байхад бэлэн болсон байна. Аа за. Тэгэхээр бид нар бол ямар ч байсан ухаалахгүй. Ямар ч байсан өнөөдрийн байдлаар манай маяа удаа ор гэдэг нь интернет нутгачтай мөргөний нийгмийн хөдөлгөөнийхэн манд шүүхтэр төтөлцөл чадсан. Энэ бол амжилт. Аа тэгэхээр би нэг ямиг тодорхой хэлээд байгаа. Нэгийг өгөөсгч байгаа бол нөгөө тал түүнийг нөхчих. Ата олж ирэх ашгийг бий болгож авах тэрийг гарцыг боломжийг заавал хэлж авах хэрэгтэй. Юмийг шөмжилж болно. Гэхдээ гарцыг заавал хэлэх хэрэгтэй. Тэгэхээр би гарцыг аяга тодорхой хэлээд байгаа нь аялч үйлчлэл.
одоо өнөөдөр аялал жуулчлалаар улсууд ялангуяа гадаадд байгаа улсууд яг онгон байгалаараа дүр төрхтэй тим газар л тэмүүлж байна. Тэгээ гадаадд байдаг би өөрөө гадаадд 12 3 жил болсон. Тэгээд улсад юу гэж өгдөг вөхөр Монгол дураа авах гэж байна. Монгол дураа авахчвал бид нар очих байлаа. Маа юу гэж үздэггүй юм бол бид нар очих байлаа. Тэгэхээр тэд нар юу гэж нэхэд нэгдүгээр үнэхээр Монголын үндэстэй салхи гэдэг боршиг яг тэр Монголын салхийг өнөрлж үтхэхийн тулд ялангуяа энэ японод бүр байж байгаа. Тэр нэг далайн чигтээ тэр нэг шулуух хэлж жоохон өгчм өмхий агаараас дайжаад үнэхээр эрүүл агаар тэр амьсгалын тулд би чамд хитэн төгөрөх төлөх ёстой гэдгээ ярьж шээ. Тэгэхээр Япон, Солонгос, Герман, Франц, Улаанбаатар, Канад дээрээ жуулчд бол та нар уул орхоогоор л хөгжин гэж битгий бодороо. Энэ төр зур гэдэг нь шүү. Харин үнэхээр тэр унган байгаль төрхөөрөө байлгачиж харин түүний чинь энэ хөгшин Европын одоо өмхөрсөн байшинтай улсууд эрүүл агаар амьсгалахын тулд очимоор байна. Яг шулуух хэлэхэд эмчилгээний агаар очиж амьсгалмаар байна гэдэг үг хүртэл сонсоод би гайхчлаа. Энэ Монголын агаар амьсгалаад эмчилгээ болно гэсэн чинь танаа дээр ургамал өөрөөхөө үнрээд үнэрчээд та нар мэдэнд овийн таан үнэрсэн гэж ярьдаг тэр За сүлжээ маань жоохон орж гараад ах шиг байна. Монголоос шууд талбайтай болохоор манай үзэгчид бас ойлгож байгаа. За энэ хооронд За бид эргээд Ганбаатар ах руугаа дахиад холбогдох болно. За яагаад вэ гэхэлэр та бүхэн бас ойлгож байгаа манай Монгол улсад интернет манаас жоохон бусад орныгуд бол хурд удаантай байгаад байдаг. Тэгэд хэвчлэн Монголоос холбогдсон хүмүүстэй холбогдохоор дандаа гацдаг байгаа. Тэгэ тэрийг бас ойлгоорой. За тэгсэн чигсэн бид маш чухал асуудлаар ярилцж байгаа учраас зайлшгүй энэ асуудлыг өргөжлүүлээ Ганбаатар ахтайгаа ярахаас өөр аргагүй. Тэгэ тийм учраас Ганбаатар ах руугаа яагаад холбогдож ийн эргээд. За тэгээд бас та бүхэн сонь өгсөх юм бол YouTube дээрээс Ганбаатар ахын бас бусад телевизэд төгчсөн ярьцлагыг бас үзэж олно. За одоо та намайг сонсож байна уу? За. Та тогин аах уу? За тий яг өргөжлөлийн ярьсан уу? Монголын гоё нөө тааны үнэр гэж та ярьжсэн шүү дээ. А тий. Монголын урагддаг урамлууд яг өөр өөр үнэр тэг тэр үнэрийн төлөө гадаадад мөнгө төлчөд бэлэн байдаг гэж байгаа байхгүй юу. Тэр тааны үнэртэй тэр Сибирийн хошны үнэр тэр тайгын одоо Монгол бүх үнэр нь байдаг гинэ. Бүр ядж шлам махнаас хүртэл амтны үр өгдөг шүү дээ тий. Монгол малын махыг ийм гэж биш. Тий шүү дээ хүмүүс тэгэж байв. Эмчилгээний зорилтоор хэрэглэхэд энэ яг болно гэдэг. Тэр бид нар ялангуяа унган байгаль төрхөөр хатгалж чадвал ирээдүйд хойчсон энэ мань өөрөө өв хөрөнгө үнтер бид хөрөнд болно л та. Би танаас нэг юм асуучих уу? Яагаад танаа төрийн бас байгуулга гэсэн те? А яагаад танаа байгуулга энэ тал дээр ингээ мэдээллийг мэдээд яагаад энэ тал таар ингэж тэмцэх болсон бэ? Яагаад танаа ингээд хүмүүс нэгдээд энэ талын эсрэг тэмцэх болов шалтгаан нь юу байв анх яагаад энэ эсрэг тэмцэх болов та би өөрөө Москвад кино урлагийн дэд сургуулийн баримт кино судлаач хүмжээ ингээд төгссөн байгаа гэхдээ миний үед бол кооперативны сургууль гэдэг болцсон төлбөртэй сургууль болцсон байсан гэхдээ би 7 жил дараач төгссөн гэхдээ миний судалж байсан юм дотор эрдэлт нэг л юм байдаг. Юу нэг бол би баримт кино судлаач хүмжээр явахдаа баримт кинон дотор нэгдүгээр түүх, хоёрдугаар өв соёл, гуравдугаар байгаль орчин,
4-р амьсг байдлаа. Тэгвэл бид нэр түүх гэдгийг бол мэднэ. Бид нэр ялангуяа кино урлаг, энэ дэлгэцийн урлаг бий болсноос хойш социалист нийгмийн үеийн кино урлагаас уламжилж ирсэн баримт кинонууд байдаг. А мөн өөдөө үйлдэлтэй холбоотой одоо бид нэр ядуур урлаг буюу өв соёлын юмнууд бас нэг хөгжсөн болж явдаг. Яг үүнтэй адилхан одоо бас байгаль орчин байдаг. Байгаль орчин ан амьтан бидний амьдралын тухай, ургуулын бүтцийн тухай баримт кинон. Дөрөвт нь үүдэг гамшигын буюу өнөөдөр бид нар байнга учирж байдаг дэлхийн нийтийн сүрлэг ойртуулж байгаа энэ гамшигын асуудал, давуу тийшүү хүчин зүйлүүдийг тодорхой хэмжээнд судлаад явахгүй бол энэ маань өөрөө бид нар өөрөө мэдлгүй эдгээр өртөнг болж тусдаг. Тэгэхээр миний судалж байсан юм дотор одоо та нар мэдэндээ Москва нөлөөсөн дургууд дээр гардаг Батлаев багш маань чи эрдэс энэ гамшигын чиглэлээр явах хэрэгтэй юм байна. Ялангуяа энэ баримт кино бол эрдэс энэ дотор гамшигын энэ давагдчих өрчин зүйлүүдийг бол анхаарахгүй бол ирээдүйн хувьд чи юм дүртэх магадлалууд бий болоод байна гэдэг юм хэлээ. Тэгээ би өөрөө маш их кино үзтэг. Ялангуяа баримт кино их үзтэг. Тэгээ баримт кино энэ байгаль орчин гамшигын чиглэлийн кинонуудыг маш их үзтэг. Нөө Холливуудын кино гэхээс илүү төрөлхийн кино бол их үзтэг тийм. Тэгээд 2003 онд би Монголд ирээд нөхцөдтэй уулзсан. Ялангуяа тохойн үе одоо энэ нүүбийн хөтөлбөр дээр онцгой байдал байгуулах онцгой ерөнхий газрыг байгуулахын зүйлтэй юм байна. Иргэний хамгаалалтын газар татан богдох юм байна гэдэг энэ төслийн санаанууд явж байсан. Энэ үед За, сүлжээмэн дахиад гацчих шиг байлаа. За, энэ хооронд эргээд гамадрах тал богдохыг хичээе. За, тэгээ буцаад сүлжээ нороод ичнэ гэж найдаж байна. За тэгээ өнөөдрийн манд нэвтрүүлэг Монголоос байгаа учраас сүлжээ нэлен гацаад байгаа гэдгийг дахин дахин бас сануулж хэлье. За өнөөдрийн манд оролцогч маань гамшигын эсрэг үндэсний төвийн ерөнхий зохицуулагч Жэ Ганбаатар буюу Жана Ганбаатар гэдгээр хүмүүс их сайн мэддэг. Жана Габи гэдэг фейсбукээр нь бас хүмүүс их сайн мэддэг. Тэгээд энэ хүн маань болохоор ноён уул аварцгаая гэсэн энэ хөдөлгөөнийг анх эхлүүлсэн хүний нэг. За тэгээ одоо маш олон хүмүүс нэгдээд 15, 16, 17 онуудад дараалсан ингээд шүүх хуралд оролцсон явж байгаа. За одоо Ганбаатарыг одоо сонсож байна уу? Таны сүлжээ надад хүргэж. Тийм. Би өг нь одоо хөдлөхгүй томоотой суугаад. Тийм. Харин энэ Монголын интернет жоохон ингээд хэдгийм байлээ. Бид хэд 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 одоо ийм асуудал болж ирсэн. Яг Монголоос алгасан хүмүүстэй ингээд хэдгийм. Ааха. Тэгээд багадах шиг. Хоёр иргэний нийгмийн юу? Иргэний хамгаалалтын газрын дотоод бүгдэл онцгой байдлын ерөнхий газар байгаад тэр төслийн санаа явж явах үед иргэний хамгаалалтын газрын мундаг мэрэгчлэгтэнүүд одоо бас төвөртөөс бас ахнаар маань бид тэр уулзаад ингээд ярилцаад сууж хат эрдэсэл гамшигласаас сурцсан сэргэл хөдөл ажиллагаа байх ёстой. Тэр маань өөрөө бодлогын төвшөнд байх ёстой гэдэг юм яригадаад тэр үед бол гайх би бол гайхаж байсан. Ягаад гэвэл тухайн үеийн нийгэмд гамшигаас сурцсан сэргэл тухайн ойлголт нийгэмдээ байхгүй байсан. Тэгээд 2005 оноос бид нэ байгууллага байгуулад явсан. Ялангуяа намайг тухайн байгууллагыг төлөөлөх хэрэгтэй гэдэг асуудал дээр ахнаар маань бас нэгдсэн байгаа. Ягаад гэвэл би байгаль чиглэлээр ялангуяа гамшигын чиглэлээр нэлээд тэлхүү яриад байсан болохоор тийм баг. Тэгээд ялангуяа баримт кинон дээрээс нэлээ одоо ойлголт авсан байсан хүрээнд. Тэгээд бид нэр гамшигын эсрэг үндэсний төвгүй буюу үндэсний гэдэг үг авахгүй 2 жил хойлцоо яам дээр одоо хурлаар ордог. Тэрэн болсоо одоо хойлцоо яам дээр зөвшөөрлөгдөв. Тэгээд 2 жил гарсан би 4-5 удаа хурлаар орж байгаа 2007 оны 2 сарын 2-нд Яг 10 жилийн өмнө юм байна шүү дээ. Тийм. Гамшигын эсрэг үндэсний төв гэж байгуулсан
байгуулаад тэгээд одоо ахтар маань болгоомжтой төрсөн зөвлөгөө өгөөд явдаг. Одоо бол бид нэр 300-од байнгын гүшүүдтэй ажлын дөрөв байнгын орон тоотой ажил хийдэг. А мөн удирдах зүйл маань 7 хүнтэй. А гүйцэтгэх захиралтай бид нар одоо байгаль орчны нарийн гамшигын эмнэлэг байдлын эрсдлийн үйлчилгээ хийдэг. А ихтэй аль болохоор урдсан сэргийлэх үйл ажиллагаанд төлхөө анхаардаг. А гамшиг гарсан үед бол одоо энэ манай залуучууд аягүй сайн сайхан сайхан сайн дурын ажлуудыг бий болгоод одоо тэр үед бол бид нар аль болохоор бодлогын төвшөнд нь туслах гэж хичээдэг. Ямар ч юм ерхий гадартаг өнөөдөр хүртэл хамтын ажиллагаатай ажиллаж байгаа. Гэхдээ манай залуучууд маш сайхан ойлголттой болсон. Ялангуяа эх орно гэсэн сэтгэлтэй галт өмөр гарахад нэгдэж чаддаг, вирус болоход уулзаад нэгдэж тусалж чаддаг, нэгнийхээ төлөө санаа тавьж чаддаг, сайн үйлс хийж чаддаг болсон. А гэхдээ энэ бүгд маань хэдий төр зүрийн боловч энэ маань бусдаа үлгэр дуурайл болж байгаа. Бид нар аль болохоор урт удаан хугацаанд авч үлдэхийг хичээдэг. Ялангуяа бид нар 2007-д байгуулагдаад тохойд Монгол улсад 2007-8 он гэхэд ингээд Монгол улсын хэмжээнд 650 удаа төмөр гардаг байлаа шүү дээ. Тэгээд бид нар урдсан сэргийлэх талтай ч ярьдаг, дээр нь ялангуяа телевиз дээрээс хэд мэдээлэлээр урдсан сэргийлэх одоо шторк мэдээлэл явуулсараа энэ гал төмөр маань бүр 700-ийн дотор ортоо буурж үлдсэн шээ. А сүүлийн өнгөрсөн жил бид нар бас жоохон хайх хэмжүү ажилласан гэж бодож байгаа. Яг тэгвэл энэ төрийн байгууллагын ажил биш, урдсан сэргийлэх үйл ажиллагаа явуулдаг бид нар бас жоохон дотоо ойрго ажилласан уу. Ямар ч байсан өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд 200 төмөр гарч чад байна. Энийг бол бурууг нь бусдад биш бид нар өөрсөндөө үрж байгаа. Яг тэгвэл тэр доктортой үйл ажиллагаагаа удирдал болгон явуул чадчихсан бол энэ бас багч байгаас юм билүү гэж бас их мэдгэлд. Гэхдээ одоо залуучуудын сайн үйлсээ хараад маш их бахархдаг. Энэ чиглэлээр залуучууд надад бас их ханддаг. Би өөрөө удирдлагын академик төрийн бус сургуулийн төлөвчлөлтөөр магистрын зэрэг хамгаалсан. Одоо гамшиг сурцны сэргийлэх чиглэлээр бас докторын зэрэг гарлаа докторантаар сурж байгаа. Тэгэхээр маш их олон төрийн бус байгууллагад байгуулагдаад сайн үйлс аян гож явагдахтай над хамтаад тэгээд болгоомжтой төвшөнд нь би зөвлөмж өгдөг. Гэхдээ энэ бүгдийг урт удаан ажиллаж чадахгүй байгаад бас өөртөө жоох юм зэглэв. Гэхдээ манай залуучууд гайхам шигтэй. Гадаа дотоод гэлтгүй гайхам шигтэй. Энэ бүгд өнөөдөр энэ төрийн энэ босгоо үед төрөөс үл хамааран тодорхой хэмжээнд сэтгэл гаргаад, зүтгэл гаргаад явж байгаа нь гайхам шигтэй. Энийг бол би үнэхээр бахархалтай хэлж чадна. Ялангуяа энийг тодорхой үйл ажиллагаанууд дээр өөрсдөө цаг хугацаагаар таг мөнгөө зориулаад ирж байгаа залуучуудад бас энийгээр дамжуулаад баярлалаа гэж хэлэх юм байна. За олон залуучууд бас үзэж байгаа хэрэг. Тэгээд саяны сүүл нөгөө Монгол улсад маань айгүй харамсалтайгаар маш их гал гараад энэ дээр маш олон залуучууд бас оролцож байсан. Тэгээд энэ бүхнээс харахад бас онлайн гэдэг энэ юм маш их сайнаар бас өөр нөлөөг өгч чадчихсан юм шиг санагддаг. Тэгээд олон хүмүүс бас мэдээллийг тэр дор нь хурдан аваад тийм ч учраас өнөөдөр бас таныг энд оролцуулаад олон залуучуудад бас энэ мэдээллийг яг бодит үнэн зөв мэдээллийг шууд ингээд таны яг амнаас сонсоулахар өнөөдөр нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаа юм шүү. Тэгээ өнөөдөр болохоор ноён уулын уул аврыг гэсэн талаар бол ярьлаа. Гэхдээ одоо нөгөө бас нэг өөр зайлшгүй ярих шаардлагатай нэг сэдв байгаа. Тэр нь болохоор нөгөө урааны хор Монголд бий болохгүй төлөө та бүхэн тэмцэж чагсан гэж хэлсэн. Энэ талаар одоо ярил. За яг урааны хор шин талаар мэдээллийн талаар олон цаг хөдөлгөөнийхэн маань нэгэн их идэвхтэй ажилладаг. А бид нар энэ дээр нэлээд өндөр түвшинд хамтран ажилладаг. А би бол гадар нутг дээр буюу Монгол оронд байдаг үед бол ялангуяа урааны хор шин талаар гадар дээр нь бичлээ очиж байгаа хүний хувьд хэлэхэд бидний
гадны хөрөнгө оруулалтаар хөгжинө гэж байхгүй. Ялангуяа урааны чиглэлээр. Өнөөдөр гадны хөрөнгө оруулалт гэж яриад байгаа боловч тэдний хийх зүйл үйлдэлийн хор оршин тухай хийж ярихгүй байгаа юм. Ялангуяа энэ дотор уул урхад дотор урааны хор хөнөөл бол одоо бүр Монгол орон битгий хэлбэр дэлхийн донд хэлцэхлээ л да. Тэгээд ч хөгжингөө орнод ураанаас татгалцаад атом технологистан ураагаад байна. Гэтэл энэ ураанаар мөнгө олдог усуд тэр гадныхан лобби бүлгүүд Монголын улс төрчдөг хөдөлж авч Монгол оронд энэ гамшигыг үүрс дүүрж тээвэрлж авчраад байна л да. Тэгэхээр би энийг ягаад ингэж хэлж байгааг бол гадаад улсуудад ингэж Австрал, Европын улс орны улс Канадад хоригдсон технологиг хөгжлийн гарт гэж Монголд авчираад Монголын улс төрчдөг худалдаж аваад урааны аюулыг бодтоор бол хэлж хэллээ. Орон-говь аймгийн Улаанбаатар сум дээр өнөөдөр Франц Арио компани ураан олборлох 5 лиценз илтгэж авчаа байж байна. Гэхдээ эдгээр Дэлхийн зах зээлийн үнэ онцон болохоор өнөөдөр үйл ажиллагаа хөндсөн байгаа юм. Тэрвээ зах зээлийн үнэ жоох өсвөл эдгээр Дорноговь аймгийн Улаанбаатар сум сумыг ертөнцөөс авчихад бэлэн дэвсгэлцээ зогсож байгаа л та. Энийг би хатуухан хэлмээр санагддаг. Яг л Австрал энэ технологийн хоригдсан. Австралийн тэр эдгэнгүү зэлүүд Африканы нутгаар энэ Осхон байжуулах технологиг ямар ч амд амтсан байхгүй тэр тэнгэрөө ингээ нохоороос өөрөн байхгүй тэр нутгт тэр газрын гүндийн технологиг хэрэглээд ашиг бол олохоор бидэл австралууд бол ирээдүй хойч аваад шууд хөргөлчих. Яг тэгвэл энэ технологи маань өөрөө 400 метрийн цаанд хийдэг юм их Монгол 107 метрт хийх гэдэг байгаа. Тэгээд хоёр тэгвэл ямар ч эргэцүү зөвшөөрөл байхгүй байхад 2010 онд тэнд одоо 2.7 тонн шар нутаг боловсруулчаад сууж байгаа. Одоо тэр Улаанбаатарын тэнд байгаа тэр дөрвөн контейнер бол урааны маш их өндөр татвар гэлэрдэг. Тэнд үг нь багтаа очих хэрэгтэй байдаг. Багтаа тусгаарлагч хэсгээр хурцтай очих хэрэгтэй байдаг чинь зүгээр болцоо тажигвар нь өвшөө тугаал явчих. Тэгэд ийшээ ойртож болохгүй энэ дими танаар хортоо гэдэг өнгөрсөн 3-4 жилийн дотор тэнд маш их хэмжээний мал ургийн гажгаар төрсөн. Энэ бүгдийг манай иргэний нийгмийн хавчж баримтжуулж авчираад нийгэм түгээгээд засаг төрт сигнал мессеж өгөөд цагсаалт цуглаан хийгээд өгөөд хахад тэнд Арива компани хамтаа дийлчихэд нөгөө мал төрөх үед нөгөө ургийн гажигтай малуудаа түүж авдаг. Тэгээд зөрүүлээд хөргөгч, хөлдөөгч чууны машин өгдөг. Ийм тарих угалт хийгээд байгаа байхгүй юу? Гэхдээ тэрийг маш их гоёд нэрлэдэг. Хил хязгааргүй малын интернетийн холбоо гэж байгуулахад 1.1 тэрбум төгрөг өгч Арива компани тухайн орнод малчтны тарих угаах үйл ажиллагааг 2 жил явуулаад сая энэ өнгөрсөн ор босч байгаа. Тэгээд яаж байгааг бол тэнд төрсөн ургийн гажигтай малууд юунаас үүсэлтэй вэ гэдгийг эмчнэр тогтохгүй байж бид нар харин нөгөө малын төлөвсүүдийг авч одоо нуудаг хаадаг устгадаг тийм ажил хийж байгаа явлаа. Гэхдээ Алтайгийн засгийн газар байж хад ямар ч үйлс тухайн орнот дээр мал хордож өгсөн үү? Өгсөн. 19 тугал өгөхэд үүнтэй холбоотой бүх шинжилгээ судалгааг 100 сая төгрөгөөр төрийн 41 байгууллагыг хөдөлгөөд тухайн шинжилгээ судалгаа авахд гарч ирсэн төгөлт нь одоо миний гарч ирсэн төгөлтөд яг адилхан мөрөгдөв. Би болохоор мал бол хиймээ хорт бидсэнд хортсон байна. Хиймээ хортоо бидсэн их үсэр хаана байна вэ гэдгийг судалж үзээд Арио компани энэ хаягдлын 70 дээр байна.
гэд гаргаад ирсэн. Тэгтэл тэр хаягдлын болонгаас технологийн бус одоо тоо хийснээр доошо газрын гүнлөө нөгөө ураа уусган байжулж авсан хөхрийн хүчлээ тэр хот бодсон газрын гүнлөө нэвчиж гүний хотгод руу орж ирж тэр хотгод дээр нь селен гэж бодис илэрсэн. Тэр селен малыг хордуулаад өгсөн байсан. Аха. Тэр селенүүдийг газрын гүнээс тэр 170 метрийн гүнээс ураанаа уусгуулж авахтаа газрын гүнээс бас баяжуулаад авчихад тэр дундаас ураанаа салгаж авчихад селенээ тэнд тавьж хийчихэд тэр селенд мал хордоод өгчихэд хүүе эн чин ураан тордог селен тордсон байж таа гэдэг аахгүй. Аа. Бас ийм л зүйлээр гаргаад ирсэн. Гэхдээ ямар ч байсан одоогор малчд бас тодорхой хэмжээний ойлголттой болсон. Арева компани өнөөдөр ашиглалтын лиценз авчихад байрхад бэлэн болсон байж тань. Өнөөдрийн засаг захиргаа бол энд ямар ч шийдвэр гаргахгүй. Гэхдээ би бол одоо нэг юмд итгэлтэй байна. Хэрвээ Арева компани үйл ажиллагаа явуулбал Монголын залуучууд ялангуяа одоо үндэсний язгуур эрх ашиг эрхэмлдэг Монголд иргэн бүр Арева компани зайлуул гэдэг зохиол хийвэл бүгд оролцох юм байна гэдгийг бол итгэж байгаа. Ягагтгүй ноён уул дээр нэгдэж чадсан цайлх ураан дээр бас нэгдэж чадна. Тэгэхээр засгтөр энэ хөдөлгөгдсөн улс төрчид Арева компанийх юу гэж ярил танай хотод хаяг бол ураан байдаг шүү гэж байна. Тэнт чи зохистой хэмжээнд байдаг. Хаяг зохистой хэмжээнд үүсэж урамгийн бүтц энэ амьд организм чи бий болж байгаа. А тэр баяжуулаад буюу нэгтгэхэд нэг дор цуглуулчихвал тэр шийдвэрлэх боломжгүй тамчиг болдог. Ялангуяа өнөөдөр Фукушимагийн атомын цэцгээс дэлбэрчээд өнөөдрийг утлаарах хэмжээ авч чадахгүй Японы эрдэмтэд, Японы засгийн газар зүгээр л юу болохыг хүлээгээд суучлаа. Өнөөдөр Японы засгийн газар энэ тухай мэдэгдэл хийж байгаа болсон. Гэхдээ энэ тухай мэдээлэл хийхгүй байна гэдэг нь нөгөө ард иргэдээс хордж байгаа ордохгүй байгааг нь хэлж чадахгүй нууж ийна л гэсэн үг. Мөн сая 7 хоногийн өмнө Фукушимагийн дэлбэрсэн атомын цэцгээнд 3 дахь блокийг 7 усаар хөргөж байгаа тийш Европт оруулаад үзэхэд тэнд татар гэдэг утгаас ялгарч байжлаа. 1-2 дахь блок дээр оруулсан алсын үтрэлттэй ороптууд нь хүнд цацрагийн нөлөөнд ороод ажиллаж чадхаа илтсэн. Тэгээд ингээд Япон өөрөө маш эргэлзэнгүй байдалд орсон. Яг үүнтэй уялдаад номхон төлөвийн талаагаар цацрагтай одоо бүхэл бүтэн урсгал бий болоод тэр Лос Анжелес, Америк, Калифорни баруун эрэг дээр цунаа загсан тэр илэрч шээ. Тийм биз шүү дээ нэрэ. Энэ гамшигыг тэнд явж байгаа гамшиг энд бодох энд ус төрчөд ялангуяа хөдөлгөгдсөн засаг төрийн албатуудыг болиочл гэж хэлмээр байна. Тэгэхээр би бол Монголлоо гэсэн сэтгэлтэй залуучууд энэ бүх зөвсөл цуглаан дээр нэгдэж энийг зогсооч чадна. Айл болохоор зөвсөл цуглаан хийхээс бол би татгалцдаг. Тэгэхээр хийх хэрэгтэй болдог. Ялангуяа нийгмийн сэтгэлээр би энэ хоёр асуудлыг нийгмийн асуудал болоод чадсан тас бахархдаг. Энд бол энэ ялангуяа гадаад тат байдаг энэ залуучууд маш их сайн дэмжиж оролцож өгснөөр төр засгийн нэг тодорхой хэмжээний чихэн өшгөж өгч чадсан. Баярлалаа. За өнөөдрийн нэвтрүүлгийг бол бас гадаадаас ихэвчлэн монголчууд үздэг. Мэдээж монголоос бас үздэж байгаа. Тэгээд үздэж байгаа хүмүүст бас хандаад хэлэхэд таны зүгээс өгөх зөвлөгөө монголчууд ер нь цааш цааштай энэ тал дээр мэдлэгтэй байх хэрэгтэй бах тий. Хүн бүр тодорхой хэмжээнд мэдлэгтэй байх хэрэгтэй бах. Ер нь ганцхан энэ саяны энэ хоёр сэтгвч гэлтгүү маш өргөн сэдвэр ер нь мэдлэгтэй байж энийх эсрэг хүмүүс тэмцэж ойлгож ингэж нэгдэж явах юм шиг байна гэж би ойлголоо. Яг тэгэхээр би бас айгүй мэдлэг муутай ингэ юуч мэддгүй юм байна. Таны сая яриагаар сонсоод бүр ийм их юм юуч ойлгоогүй л ингээл юм чигсаал болж байгаа тийм болж байгаа гэдгийг сонсч ирсэн юм байна. Тэгээ өнөөдөр сая сонсоод бол зөндөө юм мэдэх хэрэгтэй юм байна. Өөртөө бас хүмүүс өөртөө судлах хэрэгтэй юм байна гэж ойлгож байна. Таны хувьд өгөх зөвлөгөө.
Би энэ дээр мэрэгжлийн зүгээс буюу иргэний нийгмийн байгууллагын төлөвшлөлт талаас ярих хэрэгтэй гэж ойлгож байна. Ялангуяа манай иргэний нийгмийн байгууллага төлөвшлөлт ядчлын мэдрэгжлийн тэгтээ амжилттай байна. Ялангуяа энэ донд тодорхой хэмжээний өнөөдөр нийгэм танигдсан төрийн бас байгууллагуудтай зэрэгцүүлээд нөгөө нэг улс төрчид нөгөө нэг лоббичт мөн захиалах төрийн бас байгууллагууд ирээд захиалах төрийн бас байгууллагууд байгуулж нийгмийг самраад байна л та. Жишээ нь одоо энэ фэйсбүүк дээр байгаа маш олон захиалагтай хуудсууд бий болоод энэ хэмжээгээр нийгмийг буруу төрөгдөлт өгөөд. Гэхдээ энэ захиалах төрийн бас байгууллагууд энэ дээр орж ирээд нэг тийм давалгаалсан сайн үсэн аянгууд явуулаад нийх их эмоцтой, нийх их давалгаалсан сайн үстэй аянгууд явуулах дээр нөгөө гадаадд байдаг нөхцөд мэдээлэл тоцсон нөхцөд маань тэрийг эхэндээ бол айгүй дэмжчихдэг. Тэгэхээр нөгөө захиалгын байгууллагын цаашаа очиод яг үхэхэд нөгөө улсын төлөвшөө тендер бодлож аваад явуулдаг. Тэгээд нөгөө нэг иргэний нийгмийн бодит үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд нь энэ дотор дарагдаад үлдчихдэг. Одоо өнөөдөр улсын хэмжээнд 23 мянган төрийн бас байгууллага байгуулагдаж байна л да. Өөх 23 мянга. Тэгээд яг үйл ажиллагаа явуулдаг нь ингээд судлаад гаргаад үзэхэд нэг 700-аас 800 байгуулга л тогтвортой үйл ажиллагаа яг мөн чанараараа байждаг. А цаатал нь яг гэвэл нэг цэцэрлэг байгуулах, нэг мод тарих хөдөлгөөн, нэг хашаа орооч юм уу, нэг цай үсэн аян хог цэвэрлэгч юм уу хийчихэд яг тэрнийхээ үр дүн ашиглаад томхон тендер нөгөө нэг ногоон хэрэм мэрмээ төрчүүдэд аваа яваад. Яг нөгөө мод тарьдаг нөгөө нийгэмд одоо нөгөө модыг утгаар нь төлжүүлдэг 3-4 жил тариа цоршуулхад мөн чанарын танилцах гэдэг төрөн бас байгууллагууд нь ард нь хинч шуулга болчихдог. Тэгэхээр ийм давалгаалсан үйл ажиллагаанууд дээр ялангуяа гадаадд байгаа нөхцөлд мөн маш болгоомжтой хандаач. Ялангуяа Facebook, Twitter мэдээлэл түгээж байгаа нь олцоох хөштэй сайн. А тэгтээ ийм донд таны мэдлэгт хэрэгтэй мэдээлэлээ авч ийж араан тухайн мэдээллийг анализ хийж өөрийнхөө мэдлийн түвшингээр дэмжих хэрэгтэй. Тэгэхээр давалгаалсан хөдөлгөөн буюу захиалах төрийн бас байгууллага иргэний нийгмийн байгууллага гэж нэрнээр орж иж байгаа усад бас болгоомжлох хэрэгтэй. Нэгэн танигдсан иргэний нийгэмд хүлэн зөвшөөрөгдсөн байгууллагуудаа чадварлаг, сайн, тогтвортой ажиллуулахын тулд харин та бүгдээ мэдээлэл бас чухал байна. Тэгэхээр тэр 23 мянган байгууллагаас тэр 7800 байгууллагыг ялгаж цолгож аваад харин тэр 7800 байгууллага бүр тогтвортой өргөн далаацтай үр дүндээ үйл ажиллагаа явуулах нь таны зэтгэл сэтгэл хэрэгтэй. Тэр төр зөрөө захиалгах байгууллагууд таны сайхан сэтгэлийг ашиглаад яваад байна. Энийг ялах өгөөч бас бодооч тунгаагаад гэж бас хэлэх ёстой. Нэг талаараа иргэний талаараа цэрэг үр дагавар яваад байгааг л хэлээд байна л та. Тэр аливаа улсад нэг юм байдаг. Иргэний нийгмийн байгууллага уу төрийн бас байгууллага хэр олон байгуулагдсан төр төвсөж байгаа ёстой. Ялангуяа одоо танаа шивээд голлоонд эдгэр дээр байдаг төрийн бас олоод төрийн хүр чадахгүй ажлуудыг өөрсдөө сайн санааны үндэслээр барьж аваад дараа нь тэрийг мэрэгжлийн байгууллагуудад мэрэгжлийн байгууллага нь одоо кампан болоод тэгээд тогтвортой үйл ажиллагаа явуулаад аваа авчдаг. Ийм шатруугаа явуулдаг. Манай давалгаалсан олон төрийн бас захиалх төрийн бас байгууллагууд байгуулж ирээд нөгөө ажлаа мэрэгсэн ч юм шиг, мэрэгдлийн ч юм шиг болгоод гэлт аваад тэгэхэд цаашаа тендер аваад алгуулчихдаг. Би бас наа чөөдөд очижсэн л та. Тэр аа модыг
хамгаалах огт заавна гэдэг ойлголтоо ердөөсөө их өөрөөр ойлгодог. Нэгдүгээр тэр өртгөн ой дунд яаж тэгж уухгүй үйл ажиллагаа явуулж тодорхой юм чинь огт модуудаа сонгож чадж байна. Тэр мөнгөийг хийж чадахгүй. Тэгтэл яаж хийсэн гэхээр нөгөө ой аж ахуйн нөхрөлийн төрөн бас ойлголт нөгөө модуудаа очиод тэмдэг тэмдэглэгийн тавиад түүний араас нөгөө мэрэгчлэл компани орж ирээд яг тэтрийг авуулдаг. Хэрвээ тэтрийг авахгүй бол нөгөө төрийн бус байгууллагын контрол нь орж ирээд нөгөө мэрэгчлэлийн байгууллага хэрэгээ хийчих. Тэгчээд тэр модны модоорч тэр үнд бүтээгдэхүүн бизнесээ хийгээд тэгээд тэр модоо нөхөн төлжүүлээд оргуулаад тэрүүгээрээ экспортын бүтээгдэхүүнийг яваад байгаа байхгүй. Тэгтэл бизнесийн байгууллагатай төрийн байгууллага иргэний нийгмийн байгууллагын уялдаа олбом ингээд гурвалсан системтэйг аягүй зөв явж байгаа юм. А тэгвэл яг ингэж явах хэрэгтэй байтал чинь манай тэр бизнесээ байгуулах нь төрийн бус байгууллага байгуулдаг, төрийн байгуулах нь төрийн бус байгууллага байгуулдаг. Нөгөө төрийн бус байгууллага буюу иргэний нийгмийн байгуулах нь нөгөө байгуулагдсан захиалх төрийн бус байгуулгатай хятуулаад, даруулаад, дарамтлуулаад барихгүй болоод аргагүй ирэхэд тогтвортой үйл ажиллагаа явуулж чадахгүй тэгэхээр нэг тамга цэмцэгтэй толгой олж үзэж байгаа байхгүй юу? Шулуух хэлээ. Тэр энэ тунд ялгагдсан тул төрийн бус байгууллагуудыг тэр иргэний нийгмийн байгууллагуудаа та бүгд бас сайн шигшээд тэдрийг тэр нэг удаагийн ажил биш тогтвортой урт удаан хугацааны ажил хийхэд та бүгд бас анхаарч байна. Энэ бүгд та бүгдийн мэдлэг мэдээлэл тэр мэдлэг ялангуяа тухайн гадаадын тухайн ижил төстэй байгууллагын тухайн мэдлэг нь маша мэдээлэлээр авчирч өгөөч. Ингэж бид тэр төрийг цэвэрлэж чадна. Тэгээд төрийн бус байгууллагуудын гүйцэтгэх чигсалт эдгээр юм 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 гаргаж байгаа боловч яг очиод авах гэхэд нөгөө зах. За дахиад сүлжээ маань гацчих шиг байна. За буцаад холбогдоод гамбатрахынхаа яраг үргэлжлүүлэх болно. За тэгээд манай нэвтрүүлгийн маань цаг нэлээн бас явсан байна. Тэгээд нэвтрүүлэг маань арай дуусах болоогүй учраас та бүхэн нэвтрүүлгээсээ бити гараарай. За үзэж байгаарай. Энэ нэвтрүүлгийг маань бас хадгалагдах учраас та дараа нь нөхөд урдаас нь бас юу ярьсан талаар үзэх боломжтой. Аа тэгээд мөн дээрээс нь та бүхэндээ сануулад хэлэхэд өнөөдрийн маань оролцож байгаа оролцогч маань гамшигын эсрэг үндэсний төвийн ерөнхий зохицуулагч Жэ Гамбатар буюу Жана Гамбатар гэдэг хүн байгаа. За тэгэхээр энэ хүнтэй та бүхэн бас нэвтрүүлгээр уулзаад ярьсан яриануудаас нь бас ойлгосон байх. За одоо Гамбатар ах минь буцаад ороод ирлээ. Одоо Гамбатар ахтай буцаад холбогдъё. За байна уу Гамбатар хаа? За та камера өгөө. За таныг бол сонсож байна. Аха, камер нь бол одоо ороод ирлээ. За би манай нэвтрүүлгийн цаг бас нилээ явсан байна. Тэгээд танаас бас нэг зүйлийг асуумаар байна. Одоо ингээд иймэрхүү ажлуудыг ингээд тэмцээд одоо ингээд манлайлаад гэсэн үг шүү дээ. Ер нь бол бусдад ингээд хилээд ингээд явхад мэдээж та ингээд одоо олонний өмнө гарах шаардлага үүснэ. Танаа хамт олоо одоо тэр юун дээр ноён улаан аврын хөдөлгөөний тэргүүн ихч байсан. Ийм мэтгэл хүмүүс ингээд эрчимтэй яг тууштай ингээд ажиллахад та бүхэн садаа гарддаг уу? Одоо асуудал үүсдэг үү? Хэцүү байдал үүсэж гин үү? Яаж гин? Тэр талаар бас асуумаар байна. Үүсэлгүй яг хоо төдөгөс өдөө энэ үйл ажиллагаа явуулахад наадхын санхүүгийн асуудал үүсдэг. Аа мөн үүнтэй холбоотой бас хоёухан амьдралыг бодож ах хэвээр. Тууштай явахад ард тал маань бол найдвартай хэрэгтэй. Аа би өөрөө бол барилгын компани байгууллагад нэг хэсэг ажиллаж хагаад 2010 оноос бол иргэний нийгмийн байгууллагад олон сонголт ажиллагаа явуулснаар хоёрын бизнесээ хаашин тавиад одоо явж байгаа цаг өнгөрсөн жилээс үйл хөдлөлийн компани байгуулсан. А тэгээ хоёрын болон хувьсгалын ажиллагаа хамтдаа хийж явагдаж
Ялангуяа иргэний нийгмийн байгууллагад байгуулаад тууштай явна гэдэг бол улсуудад хүнд ар гэрээ амьдрал хэцүүддэг. Энэ бүгд зардал гарддаг. Энэ бүх зардлыг юм зэмдэр шийддэг. Ялангуяа энэ дээр би тодорхой жишээ татчих хэлэх гэсэн. Урааны асуудлаар би Улаанбаатар явахдаа ямар ч байсан нийт 10 удаа явахдаа 3 удаа олон хөдөлгөөнийх маань ингээд тээврийн зардал мардлаа гэж явж ирсэн. 3 удаа байгаль иргэний зөвлөлөөр санхүүжиж ирсэн. 4 өөрөөхөө мөнгөөр. Тэгээд тийшээ яваад ирэхэд 1100 км дээр нь ирж очих нэгээс хоёр хоног тэгэл буудал хоол унсгал ингээд явдаг. Энэ бүгд маань хүндрэл учруулдаг. Би зүгээр өөр хувийн бизнестэй болохоор энэ дээр нэг санаа зовдгоо. Зүгээр айгүй сайхан сэтгэлтэй тийм цай үйл хийхсэн тэмүүлэлтэй залуучууд маань яг энэ санхүүгийн асуудал дээр ирээд нэг хэсэг оолцож ирээд дунддаг. Гэхдээ өөртөө энийг бас сайн зохицуулаа. Ялангуяа энийг зохицуулахын тулд гадаад татвар байгаа нөхцөл манаас бодлогын төвшөнд нь бас шийдвэрлэх арга зам дээр нь бас айгүй их тусалдаг. Гэхдээ тэр бүгдээ тогтвортой үйл ажиллагаа болгохт нь бас анхаарах хэрэгтэй. Тогтвортой үйл ажиллагаа явуул чадвал бид нар өнөөдөр байгаа тэр 250 төмөрийг бид нар 150 болох боломж байсан л байхгүй. Тэгэхээр энэ бүгд дээр бол хүндрэлүүд байдаг. Ноё бол тодорхой би ямар ч байсан бас 10-20 удаа явсан. Хоёрхоо бизнесээс батар авч байгаа юм шиг ойлцдаг. Манай бас бизнесээс гэр бүлийнхээ ар гэрийнхээ найз нөгөө хамтраа ажилладаг нөгөө ажлын гадрах хэдэн энд дэс мөнгө явчихвал би ингээд одоо яалтаа хэлэх л дуугүй өнгөрдөг. Тэгэл тэр болгон дээр 200 мянгаар 500 мянгаар бас эдрэг би тэр болгоо удирдал болгоо шулуун болохгүй. Тэгэхээр энэ бүгдийг тогтвортой бий болгохын тулд одоо ялангуяа сүүлийн үед би бизнестээс 2% иргэний нийгмийн байгууллага руугаа одоо хандж байгаа. Тэгэхээр манай хамт олон бол дэмжиж байгаа. Энэ тогтвортой энэ 2% чинь тооцох нь бидэнд амар. Нэг орд ирэл 100 мянган төгрөгч. Нэг орд ирэл тийшээ явлаа 300 мянган төгрөгч гэдэг харж хэцүү юм байна. Тэгээд дараа нь тэр чинь тайлан тооцоолох асуухаар хэцүү төгсчихэн хэдүүлээ яг ингээд тохирч байсан. Ямар ч байсан энэ жил зүйлээ хангаж хэлээс одоо ингээд иргэний нийгмийн байгууллага 2% гаргаад байвал би бас иргэний нийгмийн үйл ажиллагаагаа идэвхтэй явуулаад чадах болов уу гэж дотор битүүхэн гардж байгаа. Мөн манай удирдах зөвлөлийн нөхцөл нь боломжтой нөхцөлөөр би Монгол орнтойгоо орооны лиценз байгаа 5 аймаглаа тавлалнаа явсан. Тэгэл за энэ аймгийн би за энэ аймгийн би таа гэж энэ нөхцөл дэмжиж өгөөд ингээд явуулаад ямар ч байсан Монгол орнтойгоо орооны лицензүүд төр хэл тавих боломж байна. Ялангуяа тухайн орнуудын иргэдтэй нь уулзчаар тэд нар мань өөрсдөө хэл тавьд мэдээлэл өгөөд эхэлдэг. Ялангуяа Ар ханзай аймгийн улаан чулуутай чулуун гэдэг ахаа мундаг гэдэг ахаатай байлаа. Мундаг тэр юм дээр танилцуулган дээр нэг зураг харуулж байсан. Хорооны машин давуулахыг давхыг хориглоно гэдэг даван дээр очиж тайц уу. Тэр хүн. Оо ямар хүн. Батхи иргэдэн тэр даван дээр хорооны машин хэвчихээр бүгдээрээ дүүгээд очив. Яг орон үйлдэл ашиглахгүй гэдэг нь шийдвэр гаргасан яваа та. Тэгэхээр яг энэ ажлаа дорн нутгийн иргэдтэйгээ гадаад татвар байгаа нөхцөлөөр хамтран ажиллаж бид нар шийдвэрлэж болно. Гэхдээ бид нар бүгдийг блоктод зогсооч чадж байгаа бол эсрэг талаа бас галтын нэг. Гарцыг юм. Нөгөө аялж болчихвол жижиг дунд үйлдвэр цагаан цагаан хүнсний бүтээгдэхүүн нөгөө малын түүхий эзэн бүтээгдэхүүнд яаж бизнес болох вэ? Ямар ч байсан өнгөрсөн сонгуулийн өмнө нэг хөгжлийн өрөөлөнг гэж гадар байсан. Тэр хөгжлийн өрөөлөнгө боловсруулсан
ялангуяа малын түүх үедээс одоо дахин боловсруулалт хийгээд улсад жилд бараг 70 тэрбум төгрөгийн орлого орохоор тийм мундаг мундаг төслүүдийг бичигдээд хөгжлийн өрөөлөө хэрэгжүүлэх гэж хичээсэн боловч энэ засгууд бол самраа ичлээ. Тэнд зүгээр л малын ноосыг зүгээр л ноосноос гарах бүтээгдэхүүнийг тэр ноо дахиад авах гадуудын бүгдийг судлаад гаргаад ирсэн. Тэр малын хялгаас ноос эдрэг зүгээр л угаагаад нано технологийн ахуй хүрээнд хийчихдэг. Тэр ноосыг индүүдчихдэг. Тэгээд тэр японод нь авъя. Хэрвээ танаа угаас ар аргаар боловсруулсан ноос үйл 100-100 тооноор авъя. Хэрвээ танаа хөвсөглөө энэ тэг 200 мянгаар нь дахиад л тэгвэл бид нар авъя. Тэгэд ингээд бид тэгэхэд нөгөө хөвсөглөө цайж байгаа нөхөр маань нэг 20 мянга хүрэхгүй 12 мянга ширхэж ирсэн. Юу Японод нөгөө Германод Финлянд юу гэсэн юм бэ? Доот нь 200 мянгаар ширхэхээр ав. Тийм хүчин чадалтай болгохын тулд энэ төрлийг анхаарах хэрэгтэй. Ялангуяа тийм баялаг бүтээхийн тулд энэ иргэний нийгмийн байгууллагыг ялангуяа нөгөө тийм жижиг дунд үйлдвэр бизнес хэрхэн дэмжиж өгөх вэ? Хэрэгтэй. Тэрийг ялангуяа гадаад байгаа нөхцөлд маань тухайн орнуудын технологи мессежээр буюу ингээд мэдээлэл болгоод өгөөд ингээд явуул. Энэхүү юм. За Ганбатараха та өнөөдөр бид нарт цаг зав гаргаад өөрийнхөө амрах хөстэй цагаасаа бас олон үзэгчдэд хэрэгтэй маш чухал мэдээллийг бүгдэн цаг гаргаад төшөргсөнд маш их баярлалаа. Тэгээд олон хүмүүсээс таны ярьсан зүйлүүдээс тодорхой хэмжээний ойлголтыг аваад өмнө нь яг наачиг бас бүрэн ойлгоагүйсэн хүмүүс бас ингээд ерөнхийдөө ойлголттой болсон гэдэгт бол итгэж байна. Тэгээд цааш та бас үйл ажиллагаагаа энэ 10 жил тасралтгүй явуулсан юм чи бүр цаашаа ингээд тасралтгүй байнга явуулаасай. Тэр тэгт нь бас олон хүмүүс тусдсан болоосай. Зөндөө ингээд дэмжлэгүүдээр тусламжаар бас цаашаа үргэлжлээд 20 жил 30 жил энэ төр ажиллах боломжтой шүү дээ. Тэгээ бүр цаашаа ингээд тэр чигтээ ажиллахаар. Тэгээ ерөөсөө маш олон хүмүүсийн дэмжлэг бол хэрэгтэй юм байна. Тэрийг бол үдсэн үзэгчд бол ойлгосон байх. Тэгээ тууштай үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудаа дэмжих хэрэгтэй юм байна гэдгийг манай үзэгчд бас надаар хэлүүлэхгүй сайн ойлгож байгаа хаа. Тэгээд Ганбатарха одоо өнөөдөр үзэж байгаа хүмүүс маань бидний залуучууд бас их байгаа. Бас зөндөө холын янз янзын хүмүүс байгаа тий. Тэгээд та гадаад байгаа залуучуудад хандаад нэг сайхан урмын үг хэллээч тийм боломж байгаа. А дээрээс нь бас нэг асуулт асуух марцсан байна. Оролцогч болгоноос асуудаг юм. Би тэд их нутгтаа энэ биеэрээ байж чадахгүй байгаа ч гэсэн сэтгэл санаа бол үргэлж Монголдоо байдаг. Тэгээд яаж Монгол улстай тусдсан болж чадах вэ гэдэг дээр маш олон ингээрх зүйл яриануд ярьдаг л та. Тэгээд таны хувьд бид нар шиг яг ийм нөхцөлд байгаа хүмүүс яаж их орондоо Монгол нутгтаа тусдсан болж чадах болоо? Монгол ахын хүрээнд Монголын гэр бүлийн соёлыг мундаг үгэж байна та. Сэтгэлийн уйсан байхад би энэ хаа олдох вэ гэдэг. Та нар ялангуяа гадаад байгаа монголчуудад ганцхан юмыг чи сэтгэлээсээ ойлгох хангалттай. Үндэсний ядгаар ирэх шиг гэдэг энэ дотор ордог гурван юмыг энэ дотор бид дахиад хэлнэ. Хил хязгаарын бүрэн бүтэн байдал, эдийн засгийн харааттай байдал, утмын аюулгүй байдал, энэ гурыг ясмахантай шингэтэл ойлгоч. Та нарын сэтгэлийг Монгол орон төртэй тэр уйдсаа би мэдчихэв. Ягаад гэвэл та нарын сэтгэл уйдсан байхад би ч хаа болох вэ? Та нар биднийс мэдлэг мэдээллийг цуглуулж ирнэ. Технологиг авчран, хөгжлийг авчран та нар эртөө ирнэ. Үр хүүхдчин, уддам сударчин, Монголдоо байжж, Монгол гэдэг эрхэм нэрийг дээдлчид, хүнүүгийн ядуур ирэх ашгийг одоо улаан залуу дээр тагчиж энэ бүгд бий болж байгаа болохоор та бүгд хэдэт ирнэ. Тэр үед Монгол орн бүр нээлттэй одоо онгон хүүгээ илгэндээ тэврээ дуртаж авах болно.
Энэ бол та нар энийг улс төрчдөр битгий хараараа. Монгол орн гэдэг чинь энэ нэг төр төрийн улс төрчд биш. Монгол орн гэдэг чинь дэлгэсэн төрлөг шиг энэ сайхан утга чинь таныг илгээх төрхөндөө баян ихрээлэн хүлээгээл байж байгаа шүү. Баярлаа. Амжилт төсье. Гамбатраа мундаг шүү. Өнөр жаргал цэнгэл гэсэн байна. Танд бас амжилт хүсэн байна. Зя гамбатраа. Манай академи багцуд. Оо за. Зя гамбатраахаа танд стах баярлаа. Тэгээд манай өнөөдрийн төлөвлөгийг энэ хүрээд өндөрлж гээ. Та баярлаа. Танд хэлгээд амжаагүй үгс бас байвал дамжуулж хэлэх үгс энтер байвал болон нээлттэй. Гэ хөгжил тэнд таанар гэр бүл дотрол хөгжлийг капитэж авчраад юу капитэж байгаа а хөгжлөө капи пест хийх гадарчуд Монгол орн шүү. Наад чи зогоё юу гэвэл за стах баярлаа. За баяр та. Амжилт хүсье. За өнөөдрийн маань нэвтрүүлэг энэ хүрээд ингээ өндөрлөх гэж байна. Гэтэ нэвтрүүлгээс гарч болохгүй шүү. Ганцхан зүйлийг сануулад хэлэхэд дараагийн 7 хоногт манай онлайн төслийн маань нэг одоо гишүүн төлөөлөгч болох хүн маань оролцох гэж байгаа. Тэгээд дараагийн нэвтрүүлгийг заавал үзээрэй. Манай онлайн төсөл дотор ойролцоогоор 25 орчим орноос өөр өөр газраас өөр өөр давхарсан тавар монголчууд маань Positive Mongolia-с онлайн төслийн маань төлөөлөн тухайн улс орноос хэрэгтэй мэдээллүүдийг бидэнд илгээдэг байгаа. Тэгвэл энэ удаад манай энэ төслийн гишүүдийн маань нэг нь дараа 7 хоногийн нэм гарагт яг энэ цагтаа буюу Монголын оройн 9 цагаас Шведийн болон одоо энэ ойр орчмын орнуудын өдрийн 3 цагийн таарч байгаа. За энэ цагуудад яг энэ цагуудад тааруулаад та Монголын 9 цагийг гэж тааруулаарай. Дараагийн нэм гарагт манай төлөөлөгчийн орох нэвтрүүлгийг заавал үзээрэй. За тэр нэвтрүүлэг дээр болохоор бид та бүхэндээ маш мэдэх шаардлагатай нэг чухал мэдээллүүдийг бас өгөх болно. Тэгэхээр тэр нэвтрүүлгийг заавал үзээрэй. Би тун утгахгүй танилцуулга зарыг бас тавих болно. Тэг өнөөдрийн оролцсон эрхэмдээ маш их баярлалаа. Тэгээд та бүхэн бас тодорхой мэдээллийг авсан бах. Өмнө нь Сатуу Дулмагийн мэдээлэлтэй начиг явжсэн болвол мэдээллийг авсан бол танаас ганцхан зүйлийг гоё тайм нэвтрүүлгийг шеэрлээрэ. Тэгээд олон хүмүүсийн талаар бас мэдээж авах хэрэгтэй. Яагаад гэвэл энэ чинь бидний эх орон шүү дээ. Тийм учраас эх орныхоо төлөө та энэ нэвтрүүлгийг шеэрлээрэ. Энд хүний яриаг та бүхэн шеэрлээрэ. Энд хүний хийж байгаа эднэр баг хүмүүсийн хийж байгаа зүйлийг бас дэмжээрэй гэж хувийн зүгээс гоймаар байна. Ингээд дараагийн нэвтрүүлгийг хүртэл төр баяртай.